За, Megan Fox-ын шинэ зургууд гал гал. Хэрвээ та Transformers-ыг үзэж байсан бол эвдэрсэн машины хамрыг сөхдөг жүжигчин бүсгүйг санахгүй байхын аргагүй биз ээ. За, Megan Fox саяхан амарчаад байгаа. Амарч аваад сошиал медиа дээр идэвхгүй байсан ч хэдхэн цагийн өмнө өөрийн Instagram хуудсан дээрээ гал гал зургуудыг постолжээ. Гэснээс манайхан удахгүй Мартын 8 болох гэж байна. Та Мартын 8-аар хайртай хүндээ өгөх бэлгээ бодож олсон уу? За, хэрвээ бодож олоогүй байгаа бол хөгшинд нэг ийм гоё санаа байна. За, энэ хаан хармаг гээд Монгол цай, Монголын хармаг гэж жимсээр хийсэн, за маш гоё үнэртэй, маш чанартай супер цай, эрүүл мэндэд бас сайн ийм Монгол цай янзын гоё бэлэг болж магадгүй. Та яг энэ утасны дугаараар залгаад шууд хүргүүлээд авах боломжтой шүү. За, олон жил янз бүрийн сэтгүүлүүдээр энэ цаг үеийн хамгийн залуухан бүсгүүдээр ээлж дараалан тодорч ирсэн Megan Fox-ын зургийг нь харах гэсэн хүмүүс Google Trend-ийн серверүүдийг бас их ажилтай байлгаж байгаа шиг байна. За, тэр байтугай түүний Ex нь хүртэл сэдэн хаях коммент үлдээсэн байгаа юм. За, доор нь гал гал удас зохино шүү гээд бичиж. За, Ex-үүд одоо хоорондоо ингэж ярьдаг болцгоосон юм уу? Эсвэл энэ хоёр хоорондоо нийлэх гээд байгаа юм болов уу? За, ямар ч тач Megan Fox гэдэг хайлт 20 мянган хайлтаар Америкийн Нэгдсэн Улсын Google Trend-ийг тэргүүлээд байна.